Манай мэдээлэл өдөр үргэлжилж байна. Анхаарлаа хандуулж байгаа та бүхэнд баярлалаа. Ерөнхий сайдын сайхан бэлэг гайлын ерөнхий газар, татварын ерөнхий газар, мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын удирдлагуудыг хүлээн авч уулзсан үүрэг даалгавраглав. Асуудлын гол нь шинчилэгдэн батлагдсан эдийн засгийн ил тод байдлын тухай мөн өршөөлийн хуулийн хэрэгжилтийг хангах талаар санал санаачлалтай ажиллахыг даалгасан байна. Уулзалт ихэнд ерөнхий сайд эдийн засгийн нөхцөл байдал, ийм хүнд нөхцөл үед төр болон хувийн хөвшил үйл ажиллагаа нэгтгэж хамтран ажиллах чухал байгаамаа. Эдийн засгийн ил тод байдлын тухай хууль батлагдсан гарсан 12 дугаар сарын 31-ний хүртэл хэрэгжинэ. Энэ хуулийн хэрэгжилтийг хангаж ажиллахыг энэхүү гурван байгууллагын удирдлагуудад анхааруулсан юм аа. Мөн өршөөлийн тухай хуулийг хэрэгжүүлэх бэлтгэлийг хангаж ажиллахыг зөвлөсөн, хүн бүр хууль заасан татвараа төлөх учиртай ч татвар авахдаа бизнесийнхэн болоод баялаг бүтээгчидтэй зөв харилцаж зарчимтай ажиллах шаардлага байгаа мэнэ. Төрийн байгууллагууд болон татвар төлөгч бизнесийнхний хооронд асуудал гарч болно. Харилцан ярилцаж ойлголцож ажиллах ёстой, татрыг хэсэгчлэн төлүүлдэг, хугацаа тохирдог, тодорхой хувийг нь хүчингүй болгох зэрэг олон арга байхад данс хааж компанийн үйл ажиллагааг зогсоодог, цагдан хордог, хөл хордог арга хэмжээ авч болохгүй, үүнийг өөрчлөх ёстой гэдгийг хэлсэн юм а. Өнөөдөр энэ яг бизнесийнхэнтэй ажиллаж байгаа мэрэгжлийн айлтгаар татвар үсэн энэ байгууллагуудын үйл ажиллагаанд зарчмын өөрчлөлт хийгдэж байна. Одоо бол бид нэр татврынхаа тогтолцоон дээр бол үнээр анхаарлаа тавихгүй бол болохгүй юм цаг үе ирчээд байна. За засгийн газраас өргөн бариад усыг бүрд баталсан нэмүү үртгийн татврын 2% бол иргэн олохтой холбоотой асуудал тийм. За иргэний бэлтгэлүүдэд хандж байгаа 1 сарын 1-ээс хууль бол хэрэгжиж эхэлнэ. За нөгөө нэг асуудал нь тэрний үгээр зэрэг одоо энэ татврын бараг 98% нь 7500 аж ахуй нэгжлэх гэж байна. За 1.2% нь нийтдээ бараг хэд вэ? 65,000 орчим 60 гаруй мянган аж ахуй нэгж өгч. Гэхдээ энэ 60 гаруй аж ахуй мянган нэгж татврынхаа тайлан гаргаж өгөхдөө одоо яг Эрдэнэ төвлөрд шиг эсвэл одоо том МАК шиг ч юм уу, МСС шиг ч юм уу яг эдгээртэй адилхан татврын тайлан гаргаад хүндрэл үүсчихдэг. Одоо энэ хуулийгаа бол янцлах ёстой. Тэрчлэн өнөөдрийн татврын тогтолцоонд гажиг байна. Үүнийг бид засах ёстой. Нэмэн үртгийн албан татврын тухай хуулийг засгийн газар өргөн барьж улсыг хурлаар хилцэн баталсан. Эх орны ихний өдрөөс эхлэн компани аж ахуй нэгжүүдийн нэмэн үртгийн албан татврын 2% нь буцаан олгох хууль хэрэгжиж эхэлнэ. Манай улсын нийт татврын 98% нь 7500 аж ахуй нэгж, 1.2% нь 65,000 аж ахуй нэгж төлдөгөө. Энэ 60,000 аж ахуй нэгж том компаниуд шиг татврын тайлан заавал гаргадаг нь хүндрэлийг нь үүсгэж байгаа маа. Ийм татврын тухай хуульд яаралтай нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага байна. Энэ хуульд оруулах өөрчлөлтүүдийг засгийн газрын эх 7 оны хуралдаануудад танилцуулахыг татврын ерөнхий газрын даргад ерөнхий сайд үүрэг болгосон байна. Улс төржилтийн улмаас гацаанд орсон оюут толгойн далд уурхын хөрөнгө оруулалтыг оны төгсгөлд шийдвэрлэхээр боллоо. Ингэснээр 2 жил гарын хугацаанд зогсолтод орсон асуудлыг ирэх оны сонгуульд зориулан хүчилж хэллээ. Гэвч энэ хурдлаг хурдан алдсан эдийн засгийг төр зүрийн хуцаанд барих төдий арга болох нэ. Рио Тинтогийн өмнөөс гидэж байсан засаг өнөөдөр урайлахын хандаж үйл ажиллагааг үргэлжлүүлэх гарын үсгийг зурхын тулд Дубайг зорьсон. Тэгэл энэхүү айлчлал оны төгсгөлд далдуурхан хөрөнгө оруулалтыг шийдвэрлэхэд түлхэц оллоо. 2013 оноос хойш сайн муугаа ярилцсан эцсийн шийдэлд хүрч чадалгүй. Хоёр засгийн нүрийг үүдсэн эцэс сонгуулийн жилийг тулгам байж 4.5 тэрбум долларын сургыг нутгуу руугаа чиглүүлэхээр болсон юм а. Тодруулбал Рио Тинто компани зис нүүрсний бүлгийн хөгжлийн асуудал эрхэлсэн захирал Грег Хинел олон улсын хэвлэл оюутлахад төслийн асуудлаар таа мэдээллийг өгсөн байна. Энэхүү мэдээлэл талууд гарын үсэг зурх төлбөө хүртэл тогтсныг онцолж байгаа. Цаашид Монгол төмний жихэн дээр цэцэг ургуулсан гудамжны тэмцэгчдийг улсын хурлын гишүүн болгосон. Заалны луурчдын халаасыг түнтэйлэгсэн оюутлахад төсөл ногоон гэрлэр урагшлах нэ. Гэхдээ энэхүү мэдээлэл ханшийн уналтад улсын төсвийн орлогод төдийлөн томоохон өөрчлөлтийг оруулж чадахгүй юм а. Цаашид үйл ажиллагааны төлөвлөгөөнд бол засгийн газраас үлэн зөвшөөрөлт зурцсан. Улсын хурлаас бол энэ улсын газар толгой мэдээ шийдэх судалгаад хилцсэн байгаа. Тэгээд одоо бол яг хуу тэвүүний далдуурхан тэз уугаар орчих шиг үлэр зөвхөн зүйлээр орчих шиг л дөө. Тэгээд ер нь асуудлууд бол маш найстай шийдэж байна. Шийдэгдэж байна. За оюутлогийн 2 дугаар шатны юу шийдэгдлээгээд уулуурхан салбарт ямар нэгэн сэргэлт гарна гэж бол байхгүй бах. Гэхдээ энэ бол маш том эрэг мэдээлэл болно гэдгийг шиг бол 4.5 тэрбум долларын сургаар хаданд гарсан валют төр зур хазгаарлагдах хэдий ч
төгөргийн үнэгүйдэл валютын докторгүй байдал төлбөрийн тэнцлийн алдагдал үргэлж ирсээр байна. 2-3 жилийн хугацаанд хүлээлт үүсгэж зах зээлийн нөхцөл байдлыг хасах баланс руу чиглүүлсэн нийцэс хэдхэн улс төрчдийн эрх ашигт хөтлөгдөн байж татварын актаар шоу хийм байж даатуурхан хөрөнгө оруулалт шийдвэрлэгдэхэр болсон нь монголчууд тэр дундаа ядарсан иргэдэд нэмэр болохоос илүү нэрмээс олж байна. Өөрөөр хэлбэл хожимдсон хөрөнгө оруулалтын шийдвэр өнөөдөр эдийн засгийн хөгжлийг урагшлуулахад хүчтэй нөлөө өгч чадах хэсэг нь эргэлзээ төрүүлэх боллоо. Гэмтэл сог судлалын үндэсний төвийг авилгатай тэмцэх газраас шалгасан байна. Тодорхойлбол тус төвийн захирал Минцайхан нь хүчингүй болсон сайдын тушаалыг үндэслэж өвчтнүүдээс төлбөр авсан мөн хувийн компанийн эмийг улсын эмнэлгийн эмийн сангаар дамжуулж иргэдэд худалдаалдаг байсан зөрчлийг илрүүлсэн гэх мэдээлэл байна. Салбарын бодлого алдагдуулж дийн үнэлгээ авсны төлөө үүрэгт ажилласан чөлөөллөө гэж эрүүл мэндийн спортын сайдад гомдол хаягдлаж яваа гэмтэл согог судлалын үндэсний төвийн захирал Минцайхан авилгатай тэмцэх газраас тус эмнэлэгт хийсэн шалгалтаар хэд хэдэн зөрчилтөө өгсөн гэх мэдээлэл байна. Тодорхойлбол Монгол Францын засгийн газар хоорондын хамтын ажиллагааны төслийн хүрээнд үн төлбөргүй бусдгүй тусламжаар олгосон онцлогооны аппаратыг ашиглахдаа өвчтнүүдээс 10-80 мянган төгрөгийг авдаг байсан. Мөн тус эмнэлэгт эмчлэгдэж байгаа өвчтөнд нарийн мэрэгчлийн эмч дуудах журмыг гаргаж иргэдээс эмч дуудаж үзүүлэхэд 10 мянган төгрөг, үзлэг багажны шинжилгээ хийхэд 10 мянган төгрөгийг тус тус авдаг байжээ. Эдгээр зөрчлийг үндэслэж гэмтэл сонгох судлалын үндэсний төвийн захирал Минцайхан ажилласаа чөлөөлөгдөж түүний оронд бат өргөлийг түр орлон гүйцэтгчээр томилжээ. Хүйл ажиллагааны үед бол хэвэн явагдаж байгаа. Ямар нэгэн хүндэр саал гараагүй. Тэгэхээр зарим нэг хүндэр саал бол хойд нь шийдэгдчихэд явж исэн байгаа. Одоо тийм болцсон байна. Ингээд хүндэд үсгээд байгаа юм бол алга байна. Хэдийгээр дараа үдрлэгүүдийн асуудал ийм байгаа ч эмнэлгийн үйл ажиллагаа хэвэн өргөлжилж байгааг мэдээсэн. ТВС мэдээнд Бацрын Алтан гэрэл мэдээллээ. Жолооч таны дөрөнгөө өдрийн утсан мэрэгэлтэй нэг насны амьдралч нь хард тул бүлдээдэг гэдгийг та бүхэн ямагт сайн санаж замын хөдөлгөөнд соёлтой боловсон ухаалаг оролцоог энэ сануулъя. Улаанбаатарын замын цагдаагийн газартай хамтарч үргэлдэг энэ өдрийн анхааруулга мэдээг та бүхэнд одоо хүргэе. Замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль хэрэгжиж эхлээд 21 хоног байна. Хууль хэрэгжиж эхэснээс хойш осол гэмтэл насууралд буурахгүй байгаа нэг асуудал бол явган зорчигчд гартгүй газраа гүйдэн гарч байгаагаас ам нас эрүүл мэндээрээ хохирсоор энэ амралтын өдрөөр ихэд 2 хүн амь алджээ. Угн шинэ хуулиар гартгүй газраа гарч байгаа иргэдийг 9600 төгрөгөөр торох залт бийч хэрэгжилт муу байна. Тэгвэл явган зорчигчдыг торох асуудлыг удахгүй хэрэгжүүлж иргэдийг регистрийн дугаараар нь торгож эхлэнэ гэж албаны хүн тайлбарлсан. Энэ явган зорчигчдыг арга хэмжээ тооцоод эхэлж байгаа. Тэгэхээр бид нэр иргэцүүн зохицуулалттай болцсон. Одоо энэ явган зорчигч нар яагаад энэ хинэхгүй байдлаас болоод насаараа тахирдтуу болох, амь насаа алдах энэ эрсдэлтөнд өөртөө авч яваад байгаа маа. Энэ явган зорчигч нар гэдэг чинь. Тэгэхээр бид нэр эднэр одоо манай одоо цагдаагийн байгууллагын аль пагчд хэв журмын хаан гэж та нарын нэрлдэг энэ цагдаанаас нийлж байгаа бид нар энэ үйл ажиллагаа явуулж байна. Эхний ээж нь бид нар ямар газруудаар явуулж байгаа гэхээр хүн одоо энэ хөдөлгөөний дүрм зөрчснөөс болж олноор мөргөгддөг амьнас алддаг тохиолдлууд болоод газрууд дээр бидний энэ ажиллагааг явуулж байна. Эхний ээлж нь явуулж байгаа. Хуйлаа биелүүлж иргэдэд торох нэг асуудал хамгийн гол нь нийслэл хотод гарц тэмдэглэгээгүй газрууд олон бий. Тиймээс асуудлыг хариуцсан байгууллагад нь шийдүүлж зэгцэснээр хэвжүрмийн цагдаа нартай хамтарч торгоно. Гэхдээ иргэд заавал торгуулж байж амьнас эрүүл мэндэ хамгаалдаг болох биш. Өөрсдөө амиа алдахгүй төлөө дахир төвтөв болж үлдэхгүй төлөө гарцтай газраа гарч байхыг нийслэлийн замын цагдаагийн газраас анхааруллаа. Өдөргөлжилж байна. Сүрэгийн эсрэг Монгол Солонгосын хамтын ажиллагаа төслийг анхудаа зохион байгууллаа. Энэхүү төслийг 3 жилийн хүрээнд хэрэгжүүлэх бөгөөд үүнд нийт 30-40 мянган хүнийг хамруулах юм. Сүрэг өвчин янгаар өвсгддэг, янз бүрийн эрэгтэн ялангуяа уушгинд өрөвслийн голомт үүсгдэг, амьсгалын замаар тархдаг нийгмийн халдвар өвчин юм а. Энэ өвчний эсрэг Солонгосын СЖН эрүүл мэндийн газар, иргэдийн байгууллага, Монголын засгийн газар халдвар өвчин судлалын үндэсний төв энэхүү өвчний эсрэг төслийг хэрэгжүүлж хамтран ажиллахаар болсон байна. Монгол сүрэгээр өвчлсөн нийт өвчтний 30%-ийг нь оюутан залуус эзлэж байгаа юм а. Ихтэй сургуулиудын хооронд нэгэнт одоо тогтсон юм одоо харилцаа. А өнөөдөр яг энэ тодорхой сүрэгийн өвчлөлийг бууруулах чиглэлд бол тодорхой бүлгийн одоо хүмүүсийг тэр тусмаа одоо оюутан залуучуудад
одоо энэ нийт одоо хөшлөгчдийн 30 орчим хувийг эзэлж байгаа оюутан залуучуудын энэ одоо сүрээгийн өвчнийг бууруулах чиглэлд хэрэгжүүлэх ийм одоо хамтын ажиллагаа бол сүүлийн үед нэлээ өргөжж байна. За Солонгос улс бол өөрөө бас тодорхой хугацааны өмнө бол энэ сүрээгийн хүчлийн асуудлыг бол нэлээд үр дүндээ шийдсэн юмс байгаа. Тэр утгаараа бол Монгол улстай хамтарч ажиллах өөрсдийн одоо тэр туршлагаа хэрэгжүүлж исэн одоо энэ үйл ажиллагааг Монгол улсад бол мөн одоо зохион байгуулж явуулах ийм одоо саналаа ийм одоо хүсэл эрмэлзлээ бол өөрсдөө илэрхийлсэн. За тэгээ Монголын сүрээгийн одоо нийгэмлэгтэй бол хамтарч бол энэ үйл ажиллагаа бол хэрэгжээд явж байгаа. Дэлхийн хэмжээнд жил бүр 9 сая хүн сүрээгээр өвчлөдөг гэсэн тоо байдаг. Тэдний 3 саяс дээш хүн эмнэлгийн анхан шатны тусламж үйлчилгээ авч чаддаггүй гинэ. 2012 оны байдлаар жил бүр 8.6 сая хүн сүрээ өвчнөөр шинээр өвчлөж 1.3 сая хүн энэ өвчний улмаас ордог гэсэн тооцоо байдаг. 15-аас 44 насны эмэгтэйчүүдийн нас баралтын тэргүүлэх 3 шалтгааны нэг нь сүрээ өвчин гэгдэж байгаа маа. Жилд 500 мянган хүүхэд өвчлөж 74 мянган хүүхэд нас ордог гэсэн судалгаач ус байдаг. Энэ бол олон улсын түвшинд хийгдсэн судалгаа. Харин манай улсын хувьд сүрээгээр өвчлж байгаа иргэдийн дийлэнх нь нийгмийн эмзэг буюу өргөх толгойлсон эмэгтэйчүүд амжиргааны баталгаажч төвшингөөс доогуур орлоготой иргэд багтаж байна. Нийт өвчлөлийн бол бас нэгэд хувийг оюутан залуучууд эзэлдэг сүрээгийн. Тэгэхээр зэрэг ихний ээлжинд бол оюутан залуучуудын дунд сүрээгийн идэвхтэй илрүүлгийг хийх юм аа. Тэгэхээр сүрээгийн идэвхтэй эрт илрүүлснээр бид нар сүрээгийнхаа тархалтыг бууруулахад бол их үүсэлтэй юм үйл ажиллагаа байна. Төслийн хүрээнд сүрээгээр өвчлөсөн 30-40 мянган хүнийг хамруулж тэднийг 100% эмчлэх зорилтыг тавьжээ. Мөн сүрээ өвчин манай улсын хуамын нас баралтын шалтгааны 6 дугаарт ордог бөгөөд Номхон 7 баруун бүсийн 37 орноос сүрээгийн өвчлөл өндөртө 7 орны тоонд манай улс зүүн өсөр багтаж байгаа маа. Улаанбаатар хотод жилд сүрээгийн 2000 гаруй шин тохиолдол бүртгэгдэг бөгөөд энэ улсын хэмжээнд бүртгэгдсэн нийт шин сүрээгийн шин тохиолдлын 50-аас дээш хувийг нь эзлэж байна гэсэн тоо юм байна. Энэ төслийг хэрэгжүүлснээр сүрээгээр өвчлөх хүмүүсийн тоо эрс багасна гэж үзэж байна. Авлаггүй сайн дурын цусны донорын игнэг өргөжүүлэх аюулгүй цус цусан бүтээгдэхүүний хангамжийг сайжруулах хүмүүнлийн үйлсийг Сүүх хувьцаат компани хамт олон амжилттай хэрэгжүүллээ. Сүүх хувьцаат компани хамт олон цусаан бэлгэлж амьдрал хайрлын аяныг 2 дахь жилдээ амжилттай зохион байгууллаа. Монгол улсын хэмжээнд сүүлийн 10 жилд донорын тоо болон цус цусан бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн хэмжээ бараг 2 дахин өссөн ч цус цусан бүтээгдэхүүний хэрэглээ буурахгүй байна. Энэ сүүлийн жилүүдэд хуамын дунд зүрх судасны тогтолцооны эмгэг, гадны шалтгаан тосол гэмтэл, хорт хавдар, төрхүйн хүндрэл, цусны эмгүүд болон бусад өвчлүүд нэмэгдэж байгаатай холбоотой эмчнэр тайлбарсан. Түүнчлэн өнгөрсөн жилүүдтэй харьцуулахад манай улсын анагаах ухааны салбарт дэвшил гарч эргэтэн шилжүүлэн суулгах мэс заслыг хийх болсноор цус цусан бүтээгдэхүүний хэрэглээ тэр хэрээр өсөж байна. Тэгвэл Сүүх хувьцаат компани 2014 оноос эхлэн цус хэлбэл судлалын үндэсний төвийн үйл ажиллагааг дэмжиж олон нийтэд та хүний ам аврахад заавал эмч байх хэрэггүй, цусаа бэлэглэж амьдрал хайрлын уриалгыг миний Монголын сүүгээрэ дамжуулан уриалах болсон байна. Тэгэхээр энэ аян маань өнгөрсөн 2014 онд бас мөн үед зохион байгуулагдаж бид бүхэн бас хэд хэдэн ажлуудыг хийсэн. За энэний брэнд болсныг ажил нь бол одоо бид нар манай Сүүх хувьцаат компани одоо миний Монголын сүү гэсэн одоо сүү байдаг. Энэ сүүн дээр одоо цусаа өгч донор болцгоё гэсэн уриалгыг одоо бас эдний компани энэ брэнд бүтээгдэхүүнээр дамжуулж нийт ард иргэд бас энэ донорын сүүс цусны ажлыг хийсэн байгаа. Сүүцэт компани бол өөрсдийнхөө хэрэглэгчдийг одоо цусаа өгч донор болохыг одоо уриалж байгаа. Тэгээд өнгөрсөн жил одоо энэ аяны эхлснээс хойш бүхэлдээ цусаа өгдөг донороудын тоо бол идэвхтэй донороудын тоо 20% өссөн байна гэж байна. Тэгэхээр 20,000-аас 26,000 болтлоо ингээд донороудын тоо өссөн байгаа нь бол бас бидний одоо үний цаана л эргээд асар олон хүний амьдрал одоо аврагдсан ойлгомжтой. Тэгэхээр энэ аянг бол бид нэр жил болгон цаашдаа бол зохион байгуулъя. Тэгээ манай хамт олон бол жилдээ 2 удаа өөртөө бид нараас цусаа өгч одоо энэ донорын аянд өргөтэй оролцдог ийм хамт олон байгаа. Жил бүр сайн дурын авлаггүй цусны донорын игнэ өсөн нэмэгдэж 2014 оны 9-р сараас 2015 оны 4-р сар хүртэл цусаа бэлгэлсэн донорын тоо өмнөх оны мөн ихтэй харьцуулахад 20% нэмэгджээ. Энэ төр болон төрийн бус байгууллагуудтай хамтран донорын игнэг өргөжүүлэх үүднээс олон үйл ажиллагаа зохион байгуулсны үр дүнгэж тодорхойсон. Үүний нэг тод жишээ нь Сүүх хувьцаат компани хамтран хэрэгжүүлсэн амьдрал бэлгэлийн нэг аян үр дүнгөөгч авлаггүй сайн дурын донорын игнэг бодитоор өргөжүүлж чадсан учраас 2 дахь жилдээ цусаа бэлгэлж амьдрал хайрлын аяныг үргэлжлүүлэн сайн дурын донороодоо урамшуулах кампанит ажлыг эхлүүлж байгаа нь энэ юм байна. Тавханд одоо мэдээлэл хөтлөрийн фокус пресс хуланг толилуулъя.
зууны мэдээ санин Батбаарын зовчулсан 5 тэрбумын асуудал ил боллоо. Улсын хурлын гишүүн асан Батж Батбаар гэдэг эрхэм байх. Молекул Батбаар гэхний бий. Мань нэртэй холбоотой мөнгө төгөөрөгө тендерийн асуудал байсгээд л хэвлэлээр гарч ирэн. Тэгсгээд л сураг алдарна. Хэдэн жилийн өмнө батлан хамгаалах яамнаас албан хаагчдын уран сууц барьна гэж 10 тэрбум төгрөгийн авчхад одоо хүртэл барилгын босгож ашиглалтанд өгөөгүй байдаг. Уг нь гүйцэтгэл яриад тодорхой хуваар тасалж өгөх учиртай. Гэтэл Батж Батбаар 100% авчихсан. Сүүлдээ өөрийнхөө болон хүүхдүүдийнхээ нэр дээр байдаг олон компани дунд шидэд асуудлыг бүдгэрүүлэхээр оролдож буй сургийг хэвлэлүүд бичиж байна. Мөн бүрэн хааны фосфоритын ордыг тойрсон маргаан байна. Тэр ордыг түүний хүү Батшгийнх нь Талас маргад компани эзэмшдэг байв. 2013 онд дээд чүүх энэ ордыг ашиглах нь байгаль экологид ноцтой хохирол учруулж хөвсгөл далайн экосистемийг эвдэнэ гэсэн шалтгаанаар лицензүүдийн цуцлах шийдвэр гаргаж байв. Гэтэл энэ жилд дээд чүүх 2013 оны бүрэлд түүнээр дахин хуралдаад лицензүүдийг сэргээсэн байна. Түүнээс айдаг ажээ. Хамгийн сүүлд энэ сарын 18 буюу өнгөрөгч баасан гарагт иргэн дулгармаа авилахтай тэмцэх газарт хандажээ. Тэрээр Батж Батбаарын хохирогч юм байна. Үндэсний шуудан санин ичсэн хүмүүс хүн алхна. Шүүхэн шийдвэр өнөөдөр гарах ёстой. Авилахтай тэмцэх газраас хохирогчоор тогтоосон Багнуур хувьцаат компани түүний удирдлагууд шүүх хуралдаан дээр бид гэрээнд заасан төлбөрөн бүрэн гүйцэд авсан. Тиймээс гэрээнээс үүсэн хохирлын талаар хуулийн байгууллагад нэг ч удаа гомдол гаргаагүй. Харин авилахтай тэмцэх газар засгийн газраас сэргэжүүлсэн нүүрс хөтөлбөр дээр эргүүгийн хэрэг үүсгэж шалгаад манай компани хохирогчоор тогтоосон учраас манайха авилахтай тэмцэх газраас шаардсны дагуу шүүх хуралдаанд хохирогчоор оролцож байгаа гэж мэдүүлсэн билээ. Уг нь бол шүүх хэргийг чийдэхтэн прокурор хэрэгт их хяналт тавихтан яллах болон цагаатгах талын нотлох баримтыг аль алиныг энэ тэнцүү хэмжээнд авч үзэх ёстой. Зөвхөн яллах талын баримтыг үндэслэл болгоод цагаатгах талын баримтыг огт үнэлэхгүй хаявал энэ хилэмгдүүлэлт болно. Гэвч энэ тохиолдолд лав прокурор зөвхөн яллахын төлөө улайрчаад байгааг нь монголчууд нийтээрээ харлаа шүү дээ. Харин авилахтай тэмцэх газарт хүн нь байгаа цагт хэрэг нь олдно гэсэн ганцхан зорилго бий. Бүхэл бүтэн засгийн газрыг огцруулах шалтгаан болсон энэ хэрэг ялгүй өнгөрвөл авилахтай тэмцэх газар хаашаа хэний нүр харах вэ? Арай гэж буулгасан алтан хуйгийн нэр хүнд ч яах вэ? Нөгөө талаас авилахтай тэмцэх газарт хуйлаар олуулсан хэмжээгээр хин энэ байгууллагад хуйлаас дээгүүр эрэх дарах эдлэх боломж өгөөд байна. Прокурорын мөрдөнг авилахтай тэмцэх газрын харьяанд шилжүүлснээс хойш шүүх прокурор цагдаа тагнуул бүгдээрэн энэ байгуулгын халаасанд орчихлоо. Сая шүүх хуралд гэрчийн мэдүүлэг өгөхөр ирсэн хүн бүр өөрсдөд нь хамааралтай хуулийн заалт ярихын оронд авилахтай тэмцэх газар тэгж шаардсан гэдэг үгээр мэдүүлгээ дуусгаж байна. Шүүх нь хүртэл үүнийг ил цагаан сонссон ч сонсоогүй юм шиг өнгөрөөж л байдаг. Энэ янзаараа ичсэн хүмүүс хүн алхад их ойрхон байна. Улс төрийн тэмцээний авилахтай тэмцэх газрыг аврая. Авилахтай тэмцэж шудраг ёсыг тогтоон хөгжил дэвшилд хүргэнэ. Энэ бол авилахтай тэмцэх газрын эрхэм зорилго. Гэвч 2007 оны 1-р сарын 11-ндээс хаалга үүдэнэж үйл ажиллагаагаа эхэлсэн уг байгууллагын дээрх эрхэм зорилго хаана бүдгэрч хэн бүдгэрүүлсэн нь тун чиг ойлгомжгүй. Өнөөдрийн нөхцөл байдлаас харах нь хэний төлөө ажиллаж, юуны төлөө хэрэг үүсгэл байгааг нь тааварлахад бэрх. Тэр ч бүхэл авилахтай тэмцэх газарт итгэх хүн байна уу гэсэн судалгааг олон нийтийн дунд явуулбал хариулт нь эргэлзээ, тэнгэлзээ улан гарч мэднэ. Магадгүй ийм бичснийг тус газраас үгүйсгэж дөнгө хүц хангалттай улам баримт дэлгэхийг үгүйсэх харагдгүй. Гэсэн ч иргэдийн итгэл сэтгэгдлийг бүрэн утгаар нь хязгаарлах боломжгүй гэдэгт маргах хэрэггүй бизээ. Авилахтай тэмцэх газрын шавар шавхатай нэр хүндийг сэргийхийн тулд үйл ажиллагааг нь бохирдуулсан хүмүүсийг зайлуулах явдал. Харин тэр хүмүүс нь авилахтай тэмцэх газрын удирдлагууд уу эсвэл улс төрчид үү? Цаг хугацааны шүүлтүүрээр ил гарч ирэхгүй байж мэдэх үл бүтэх нөхцөлийг хэн шалгаж үннийг хэн олох вэ? Өнөөдөр санин элэг ад үзэгдэхин учир. Мөнгөгүй бол үх гэсэн харгас зорчим дэлхийн ганцхан оронд л үйлчилдэг. Тэр нь Монгол. Ядуу дунд жамдралтай байсан ч хамаагүй яасан ч бид үхэх юм байна. Худалч хүнд сүүлийн 20 жил монголчууд эрүүл мэндийн даатгалын шимтгэлд тулсан хэрнээ авсандан урагтан сохор улаан зоосч гаргуулж эмчилгээ хийлгэж чаддгүй байв.
Харин 2015 оны 1-р сарын 29-нд эрэг нэрийлэмдийн даатгалын тухай хуулийг шинчилэн найруулж баталснаар даатгуулагчид ян зүрийн хөнгөлөлт урамшуулал эдлэн гэсэн заалтууд өнгөрсөн 7-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. Хуулийг дагаж мөрдүүлэхтэй холбоотойгоор гүйц гаруй дүрм журам батлуулалт бол 2016 оны 1-р сарын 1-ээс эрэгд шинэ хуулиар олгосон эрхийн утгаар нь эдлэх байх. Эрдэмтэн судлаачид эмч нар шинээр төрсөн даатгалын хуульд онцгой нь тавьж байгаа. Үүнийг дагаад эрүүл мэндийн систем нь сайжирна гэдэгт бат итгэж байна лээ. Гэхдээ өндөр өртөгтэй мэс заслууд дотроос элэг бүөрний хагалгааны зардлыг даатгалаас даалгүй гадуурхсны учир юу вэ? 50-60 саяар үнэлэгдэж буй элэг шилжүүлэн суулгах хагалгааны зардлыг огт хайхгүй өргөснө нь халдвар судлалын үндэсний төвд элэгний хавдартай хэмээн онцлуулад буй 1500-аас 1800 хүнийг үхэх гэж хэлснээс ялгаа алга. Хавдар хатуурл үүсгэгч БЦ вирус тэгчэд хүн амын 10% гэвэл бид энэ өвчин хэрхэн дарлуулж үү хэлээд өгөх биз. Сар болгон 103 мянган төгрөгөөр шинжилгээ өгнө. Сая гарын төгрөгийн үнэтэй вирусын эсрэгэмчилгээ хийлгэнэ. Дээрээс нь зарим эмээ нэмж худалдаж авна. Өвчтөе хүн болгон ийм хэмжээний мөнгийг эмчилгээнд нь зарцуулах бэлтээ билүү. Бүгд наримдах солонгос улсад ийм эмчилгээний 80% нь эрүүл мэндийн даатгалаас Оросын холбооны улс өндөр технологиг дэмждэг учраас улсын төсвөөс даадаг. Иргэдэд эрүүл мэндийн эмчилгээ үйлчилгээг хямдуртгаар авах боломжийг PSW компани олгож байна. Тус компани сандуулж байгаа үйлчилгээний талаарх мэдээллийг та бүхэн одоо дэлгэрэнгүй хүлээн авч үзнэ. Солонгос улсын Чөмбүг их сургуулийн эмнэлэг нь 1260 ажилчинтай, 24 эмчилгээний тасагтай, хорт хавдар, тархи мэдрэл, зүрхний төв гих мэтчлэн 14 мэрэгсэн тусгай төвтэй, MRI, PET CT, Da Vinci робот гих мэт сүүлийн үеийн онцлог эмчилгээний тоног төхөөрөмжтэй тус эмнэлэг нь та бүхний эрүүл мэндийг хамгаална. Төлөгдлийн сарвнаас эхлэн нүд хамар, нүүр, хөх, хөл, тархалт зэрэг таны асуудалтай эсхийг мэрэгжлийн өндөр түвшинд хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр таныг гоо сайхан болгох нь Wine нэмлэгийн онцлог юм. Хагалгаа хийлгүй жижиг мис ажилбараар таныг төрснөөрө юм шиг 10 насаар залуужуулах нууцыг Wine-ийн чадварлаг эмчнэр санал болгож байна. Мотан их барих эмэгтэйчүүдийн эмнэлэг нь эмэгтэйчүүд та бүхнийг нэраалахаас эхлэн цэвэрших, түүнээс хойш бүхэл үйл явцын турш хариуцлага хүлээх болно. 3000 гаруй өргүүлэлттэй гэр бүлийг үр хүүхдтэй болгож, аз жаргал бэлгэлсэн тус эмнэлэг нь өргүүлэлийн эмчилгээний IVF төвөөрө бахархдаг юм. Эрдэс Vita Plus. Дусал бүрт дурлан. Vita Fit компани бүтээгдэхүүн. Өгөөжийн хөрөвч нэр төрлөө нэмэгдүүлэн нэрстэй, ивэстэй, зэбистэй боллоо. Хэрэглэгчийн үтэс 93331 9001. Таны санал бидэнд өгдөө. Талх чигэр хүзээд компани. Бүгдэр юу хийх вэ? Хей! Өчигдөр би яаж хийж? Хамгийн гоё. Шинээр нэгдсэн гигант өдр тань тун. Кино тасрахын үнэ зүгээр.